Tô yuk gisunt gisunas asumar ben. За нэгдүгээр энэ бондын зөвлөлийн асуудал бол дараа нь тустай ярих юм билээ. Тэр үеэр бол ярих ба. А гэхдээ энэ одоо таны мэдгдснээр бол тэгээд засгийн газрын шийдвэрээр бол 50 хүртэл сая долларын асуудлыг шийдэе гэсэн шийдвэр гарсан байна. Энэ ч юм бол шийдэхгүй байсан ч болно шүү дээ гэдэг энэ тайлбар хэлэлт. А гэтэл яг энэ 3 минутын та бүгдийн бонтын зөвлөлийн бичлэгийг үзэхэд бол 40-50 саягийн шийдчихэ яа. Одоо хурдан шийдчихэ яа гэд. Нэг ийм бичлэг явцлаа. А тэгээ энэ дээр бол сонсогдох байдлаараа бол та шийдчихэ гэд. А тайлбар дээр бол 50 хүртэл сая долларыг өгнөөл гэсэн тогтоол гэж ярьж байна. Тэгэхээр энэ дээр танаас тайлбар авах нь зүг баха. Тэ. Тэгэхгүй бол бас иргэдэд эргэлзээд өрүүлч магадгүй гэж бодчих. За нэгдүгээрт энэ дээр а тэгээ хоёрдугаарт энэ уг нь бол засгийн газар ингээд банкны төрийн банк төрийн өмчөт байна уу хувийн өмчөт байна үл хамааран бизнесийн зээл өгж байгаа тохиолдолд процессын дагуу үнэлгээ шинжилгээг нь хийгээд төр оролцохгүйгээр явах ёстой шүү дээ. А гэтэл ингээд засаг нь ороод байдаг ерөнхий сайд нь өөрөө бондын зөвлөлийн дарга гэж тэгээ шийдвэрээ ингээд гаргадаг тэр компанид эдийг энэ компанид эдийг гэд явдаг нь өөрөө дэлхий дээр байхгүй төгштэй. Хаан тийм юм байна. Тэгэхээр энэ дээр ядаж одоо ийм чиглэлийн гээд хүрээгийн заагаад өгсөн бол Монгол улсын хөгжлийн банкны тухай хуулиар болохоор стратегийн болон импортыг орлого, экспортыг дэмжих төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэл үйлчилгээний чиглэлээр л зээл өгнө л гэдэг нь хүрээгийн тогтцсон байгаа шүү дээ, тийм ээ. Гэтэл ингээд яваад байсан байна. Энэ нь өөрөө асуудал болчоо та энд ингээд байж гэн. Тэгэхээр энэ өөрөө одоо таны дүгнэлтээр зүв байсан уу? Эсвэл энэ дээр одоо над ингээс өөр арга байхгүй байсан ба гэдэг тайлбар байна уу гэдэг нэг асуучмар байна. За энэ засгийн газар гэдэг чих дураараа дөрөгдөг гэд биш шүү дээ. Нэгдүгээрт. Хоёрдугаарт Монгол улсын их хурл засгийн газар хинч байсан залгамж холбоотой байдаг. Тэгэхээр нэг ийм юм ярдгийн популистууд энэ бондын мөнгөг алтан хувийг дураараа засгийн газрынхаа мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд зарцуулсан гэж. Тэр энэ худлаа. За би та нарт залгамж халаа болдог юм хэлээд өгөө. 2010 оны 6 сарын 25-ны өдөр 2010 оны 6 сарын 25-нд ч. Энд дээр ямар нэгэн намын тухай яриагүй байна. Эсвэл Батуулын засгийн газар үед байх. Дэмбэрлэгүй их хурлын дарга байсан. Шинэ бүтээн байгуулалт дунд хугацааны зорилттой хөтөлбөр батлах тухай гээд ийм олон хууц цаасыг батлан гаргадаг. Энийн хэрэгж хугацаа нь 2010-аас 2016-ны хооронд байдаг. Манай засгийн газар 2012-онд байгуулагдчихсан. Батуулын засгийн газрын үргэлжлэл болж, Баярын засгийн газрын үргэлжлэл болж байгуулагдчихсан. Монголын төрийн бодлого бол их хурл дээр батлагдсан тогтоол бол хугацаатай бодлого учраас бид нар энийг хэрэгжүүлсэн. Чингис хуульд гэдэг бол өөрөө энэ тогтоолыг хэрэгжүүлсэн. Батуулын засгийн газар үед энэ тогтоолыг хэрэгжүүлэх гэж хэд хэдэн тогтоол гарсан боловч хэрэгжиж чадаагүй. Яагаад? Мөнгө байхгүй. За яг одоо би мөнгө яриад байна. 2012 оны 3 дугаар сард сонгуулиас 3 сар өмнө байгаж Монгол улс анх удаа хөгжлийнхээ банкар дамжуулаад 580 сая төгрөөр нөх 20 сая доллар буюу нийлбэр дүнгээрээ Монгол улс бол 600 сая доллар босгосон түүхтэй. А одоо дахиад популистуудыг шүүмжлэе хэлэхэд Чингис фонд гэдэг фондыг анх удаа Монгол улс босгосон шиг ярьдаг. Энэ 600 сая долларын борлуулалт юу зарцуултыг хэн ярьдаг юм? Хинч ярьдаггүй. Сонгуульд тулдсан байсан учраас зарцуултыг баг хийсэн. Тэгтээ тэр үер нь ямар үе байсныг санджид энтэн байдсан болоо та. 1.5 сая төгрөг гард ирэхдээ тарааг гэж хэлчихээд 2012 оны сонгууль болох гэж хүндрээд тэг юу хийсэн? 350 сая доллар чалхагаас ийлсэн, 250 сая доллар оюут толгоос ийлсэн, бүгд нь хүүтэй шүү. Чалхагийн 350 сая долларыг хүүтэйг нь хамт 11 оноос эхэлж төлөөд нүүрсээ гаргасаар байгаад 17 онд дуусгасан. Одоо нүүрсний хулгайд яриад байна. Ер нь бол чалхагийн гэрээ бид нэр эргэж харж үзэх хэрэгтэй. Энэ гэрээ манай засгийн газар гарч хүчингүй болгох чинь гэсэн чинь юу гэж хэлсэн гэхээр 50 сая долларын нэмэлт торгул төлнө. Одоо ингээд энэ Монголоо гэж боддоггүй. Гадаадд амьдэрдэг. Монголын дайсан хулгайч нар чинь юу хийж ирэв гэхээр гэрээ байгуулад энэ гэрээ хүчингүй болгоё гэдэг дараа чинь засгийн газар явах гэхээр
Тэрнээс илүү хэмжээний хохирол хөдөө хөдөө. За тэгээд таны хүндэж явж байгаа Эрдэнэс таван толгой хувьцаат компани зээлтэй холбоотой асуудал тустай яригдана. Зээлд бол тус сулгнаар яригдах учраас тустай юм уу? Эрхэм гүшүүдч гэсэн сонсголт оролцож байгаа хүмүүс тухай тухай үед нь асуултанд хариулна. За яг энэ нээлт сонсголт яригдж байгаа Бэрэн Групп компани сая шинжээчийн дүгэлттэй холбоотой асуулт хариулт үргэлжлэхийг сануулж байна. За би тэгвэл дурчанд гүшүүн та одоо эдийн засаг гэж өөрөө ярьдаг юм байлээ. Би сангийн сайд байхад та манай газрын даргаар ажиллаж ирсэн. 50 сая хүртэл гэдгийг юу гэж ойлгодог юм бэ? 50 саяг өг гэж ойлгодог юм уу? Нэгдүгээр ангид заадаг үстэй 1-с 10 хүртэл тоо. Энд чинь 1 2 3 4 5 6 7 8 9 10 хүртэл бүх тоог ойлгодог. Монгол улсын засгийн газрын тогтоол 50 сая хүртэл гэж гарчгаад байхад чи 50 саяг яг өг гэсэн гэж хэлдэг чинь одоо хэдгээр ингэ хөөхтэй бодлоо. Тийм учраас энэ ус төржсөн үйлдэл байхгүй юу? Би ер нь дашрам нэг юм дурдчихъя. Энэ Бэрэн Групп гэдэг асуудлыг байна шүү дээ. Сүүл 5 сарын 31-нд намайг нэмж яллагдагч болгосон юм. А намайг ер нь хурал дээр одоо хэдүүл мартцсан. Ямар асуудлаар орулж ирсэн гэхдээ энэ Бэрэнгийн асуудлаар намайг яллагдагч болгож эхэлж орулж ирээгүй. Намайг ямар асуудлаар оруулсан гэхээр засгийн газрын 256 дугаар тогтоол уу 13 оны говийн зам гэдэг замыг нүүрсний экспорт хүндрээд 27 доллар болцсон байх үед авсан арга хэмжээнүүдийн нэг нь говийн зам гэдэг замыг усад худалдаж ав гэсэн засгийн газрын тогтоолоор намайг яллагдагч болгосон юм. А би юу гэж прокурор царгалцсан ихэр энэ тогтоол дээр чинь засгийн газрын биш хөгжлийн банк гэсэн үг үсэг алга байна гэж царгалцсан. Тэгэхээр намайг юу гэж хэлсэхлээр өөдөөс сарын дараа мэй хөгжлийн банк гэдэг үг үсэгтэй тогтоолоор чинь чамайг яллагдагч болгодоо гэсэн. За баярлалаа. Бэрэн Группийн зээл гаргахад түрүүн бүгд сонслоо мэдлээ. Энэ 2014 оны энэ эрслийн удирдлагын газрын дүгнэлтээр болохоор энэ төсөл нь төслийг санхүүжүүлэх нь эрсдэлтэй гэж тов тодорхой дүгнэлт гарсан байна. Гэтэл энэ дүгнэлт нь зээлийн хороолоогоо орсон байна. Цаашаага төлөвлөлт зөвлөгөө орсон байна. А тэгээд наадтайгаа мэдээлэлээр тухайлбал төлөөлөл өдөрдох зөвлөл рүү энэ эрсдэлтэй гэдэг дүгнэлт бол орж ирээгүй гэсэн ийм мэдээлэл байгаа байхгүй. Гэтэл төлөөлөл зөвлөлийн дарга нь бол түрүүн тэр мэдээллийг би үтсэн харсан гэж хэлчихвгүй. Тэгэхээр та өөрөө зөвхөн үзэж харсан юм уу? Эсвэл шийдвэр гаргасан төлөөлөл өдөр зөвлөлийн гишүүд нь бүгдээрээ үдэж харсан юм уу? Өөрөөр хэлэх юм бол эрсдэлтэй гэдэг дүгнэлтийг төлөөлөл зөвлөл рүү оруулаагүй гэж би над ийм мэдээлэл байгаад байгаа. А гэтэл та оруулсан гэдэг ийм мэдээлэл өгчих шиг боллоо. Тэгээ энэ дээрээ тодорхой тайлбар өгөөч. Тэгээ дээрэс нь тэр оруулж танилцуулсан эрсдэлтэй удирдлагын газрын ахлах эдийн засагч цаас асуу. Та нар эрсдэлтэй гэдэг дүгнэлт хийчихэд тэгээ зээлийн хороолоогоо оруулаад нөгөөх нь за зээл олгоё гэдэг шийдвэр гарцсан байна шүү дээ. А яг энэ агуулгаараа та нар төлөөлөл өдөр зөвлөлтөд танилцуулсан уу? Эрсдэлтэй юм аа. Манай эрсдэлтэй удирдлагын газраас бол бид нар эрсдэлтэй гэж дүгнэж байна гэдэг ийм танилцуулга хийсэн үү? За тэгэхээр түрүү би хэлсэн тэр туузын хуралд тийм материал орсон. Манай мэрэгчтнүүд оруулсан гэсэн. Тэгэхээр би бол тэрийг орсон гэж ойлгож байгаа. Тэр бол ихтэй хавтралт материалаар орж ирсэн баг. А үндсэн материал ч юм бол зээлийн хурлын материал байгаа. Тэрийг үнэлэл бид нэр хурлаа хилчээд асуудлаа хилчээд ингэ явдаг. Тэрнийхээ дагуу шийдвэр гаргасан байна. За ямар ч байсан нотлох баримтын хүрээнд парламентын төвд анх удаага ийм сонсгол хийж байгаа. Анх удаага. А тэгээд ямар ч байсан энд гэрчээр оролцож байгаа оролцох байсан хүмүүст хэлэхэд өнөөдөр ямар энэ улсын хурлын гишүүн за ерхий сайдаар ирсэн алтан үеиг ерхий сайд асан өнөөдөр ирсэн байхад сайдууд нь байхгүй наа. Шийдвэр гаргасан сайдууд нь байхгүй. За мөн хөгжлийн банкны тодорхой шийдвэр гаргасан гүйс захилууд болон холбогд албан тушаалтнууд байхгүй шүү. Тэгэхээр зөвшөөрлийн тухай хуулиар энэ бас өөр юм гэсэн юутай шүү. Хариуцлагатай шүү. А яа Монгол улсын төрийн эрхийг барих дээд байгуулга нь Монгол улсын их хурл байдаг. Улсын хурл дээр анх удаа хийж байгаа болохоор бүх албан тушаалтнууд заашчгүй ирэх ёстой шүү, үүрэгтэй шүү гэдэг зориуд хэлмээр байна.
Бидрийн одоо энэ 5 хоногийн хуралдаан тухайлбал хоёр Монгол улсын ерхийлэгч асан ирэх ёстой. За тэгээд ерхий сайд сайдөр ирэх ёстой. Улсын хурлын гишүүд ирэх ёстой. Тэгээд албагдах шийдвэр гарсан албан тушаалтнууд ирэх ёстой шүү. Үүнийг би бас хэлчмээр байна.